Black Squad. За тийм ээ, нөгөө Rap TV Black Squad бид нар одоо season 4 episode 5-аа эхлүүлэхэд бэлэн болсон байна. Бүгдээр нэг чимээ гаргая. За, тэгээд мэдээж манай ерөнхий ивээн тэтгэгч 88 Films application ажилладаг та хэд эзэн хэрэглэгчд нь болсон байх гэж бодож байна. Яг одоо бид нар тэнгисийн баруун талын 77 клубаас хүрч байна. Тэгээд бас энэ season дээр маш олон дугаар дээр хамтарч байгаа 77-ийнхаа хамт олон бүгдээр бас нэг чимээ гаргая. За, ингээд шууд battle даа орцгоё. Ганзоогийн эсрэг Sleepy. Ганзаа ох архинаас гарна гэж хударч байгаа. Урдын адил гударч байгаа. Чипрушка хүүхдийн мөнгө авахаа болсноос хойш Ганзаагийн амьдрал майр зутарч байгаа. Уулган танд ирүүний шүл, арчин танаар өрөөний шал. Зүүлгэн танд харааны шил. Зодог модгоо тайлахгүй өөрийгөө Леброн гэж бодсон юм биш үсттэй, Бороны Джеймс. Танаа найз чинь тэнцээ DJ чинь гэж чинь хараах ч үг олдохгүй маа гिचи гिचи гिचи. Аа. Тан дээр бичих юм олддггүй, punchline арай гэж олон хидэг өрөв шүү. Чипрушкагийн найз охин руу хандраа шагаа, наа чи 12-ийн 1-ийн 4 шүү. Даралт нь ихсээд авч чадахгүй болсон. Хоёр тархин ачаал. Өргөж авсан Чипрушка эротик кино тоглоод байлээ. Хойд ихийн тачаал. Би ганцаа охыг шаачхад л комментер дүүрэн хэрүүл тарал да. Гэтэ ха ганц л юм гоё. Ядаж эрүүл зүйлхээс эрүүл гарал да. Түүнд байгаа ганцхан аман доторх бүв бөөрөн хий дайсан. Түүнийг баг багт найзууд нь е е бөбөө гэдэг байсан. Тандер 113 map таны нэрл ганц ганцаараа хуучнараа баха. За, дараагийн раунд эмзэг сэдвэр чи шааш шүү, уучлаарай хаа. За, Ганзоогийн эхний раунд. Йоо. Уул нь нээж мэж чи ярихгүй гэж бодсон. Эхийн өрөвдөөд. Хоёулаа battle даа зогсож байгаа бол жинхэнэ 12-ийн 1-ийн дөрөвдөө. Аа. Йоо. Мань үний амьдрал хүмүүс хөдөлгөөн орохоор л орцноос хөөгдөж өглөөг эхэлдэг. Тэгээд халзан толгой харахаараа шорон дээрсэн дурсамж сэтрээд сэрэл нөрлөд эхэлдэг. Аа. Өмнөх battle дээр намхан squad өндөрлөж байна гэхэд би их гайхсан. Sleepy саяхан тасалдсан хүүхэн шаасан. Дараа нь яасан? Их би энэ хайсан. Аа. Аа. Халзан squad ыг хараад шоронд байсан бодогдоо баялсан шаажлаа. Тэгснэ урд нь гарч алхаал бүкс мөксөө хаялцсан шаажлаа. Battle хийж байхдаа нүд бүдээ анаал айлгуудад маяглсан шаажлаа. Коолын ухаад өгөөч гэж тонгоос харсан чинь Sleepy гарч идэв байл. За, аялцсан шаажлаа. Аа. Йоо. Би бол далаас та шаадаг. Чам шиг шон тойрдгоо. Тиймэрхүү юмар бол хоол явдгоо. Бас battle хийж байхдаа би та нар шиг хов ярьдгоо. Бас хог барьдгоо. Аа. Йоо. Сүүл холболт сайн хийдэг л гэсэн. Би чамаас илүү содон бодон холбоно. Зөлбөн, зөлбөн, зөлбөн. Аа. Йоо. Давуу талаа уусан үедээ л дажгүй шаад юм байлээ. Battle ын өмнө ганц хоёр балгаж авахгүй бол би бол бүрэг шиг хүндэн тааруулж чанаа. Чамтай бол би писта юм уу шалгаж авахгүй бол. Аа. Алгадаад авна шүү. Дахиад урдаас өрүүлзүүл. Тэр бол хүн ч биш. Бактерич биш. Цоо шин төрөлзүүл. Аа. Намайг champion battle хийхэд улаан ёсч нэг үхэр мөөрөө дугтсан. Тэр үед чиний сүнс чинь төөрөө зугтсан. Зугтаж яваад эзэнгүү орч кодгоо орцоолоод баялаад хөөрөөд унтсан. Үндэ Sleepy-г ээж нь төрүүлээгүй, зүгээр өөрөө унтсан. Йоо. За, тэгээ нахыгаа барах юм уу? Дараа энэ шатаас гарч байгаа ирээдүгөө харах юм уу? Одоо уйлаад явах тэ, өөрөө унсан хүүхд уйлдгүй штэ, ах юм дөө. За, Sleepy-гийн хоёрдугаар раунд. Рэп төвчээ season 4 episode 5 Sleepy энэ нэг талаа холбон байна. Микрофон check 1578 1578. Sleepy өнөөдөр бэлтгэлтэй ирсэн. Тэгэхээр одоо энэ төв байна. Болохгүй бол дохионы хэлээр чи шаяа хаа. Энэ юу вэ? CU-гээс ариг шаачаа цагдаа дээр дуудана. Өөрөө над хэрэгээд ахгүй. Гэж шаахгүй. Ганцаа арх хараад итүүгэнд орсон оюутан шиг өлөнтдөг. Түүний хувьд хүүхдүүд нь хувцас л гэсэн үг. Хоёуланг нь өлөгдөг. Ганцаа охол яалтчгүй өвжээ. Үгүй гэж хэлсэн хүн бүр fuck you all. Өнөөдөр би таны радио робот ринг ресепшн рио ролл ролл рок ролл. Би ч гэсэн сумья шиг тамхи хасаалгая. Яг одоо олоодох гал. Миний урд эргүү мэргэн байна. Тэгэхээр би таны харваж чадаагүй долоодох нал. Хорон үгийг бичин нууж олон удаа сервантад дарсан. Өнөөдөр би яасан учир нь ямар ч эргүү ирватай таарсан. Мабрант бол таны жинхэнэ найз шүү. Таны төлөө Ирантай алсан. Бүтэн раунд 90 үсгэн дээр чи шаалаа. Одоо дурсахгүй жоохон сэргээд хэлтэй. Би зооноос гараал та эрүүл бааталтай ал хоёулаа эсрэг ертөнцид байгаа мó? Шалгаж яхаа эргээд хэлтэй. За ганцог 2 дугаар раунд. Юу. Яагаад надтай шаастай мэдсээр чаагаад хэлж байгаа юм бол хоёр энэ чинь шүүх чигээл бит хоёр энд бааталтаа зогсож байгаа биз? Яагаад тэгж байгаа юм бол? Аа. Йоо, зарим нэг үг нь хүмүүсийн үгийг хуулсан писташ те. Хүмүүсийг халзангаар нь дуудаадаг өөрөө аавындаа очиж хосуулсан муулсан писташ те. Хулгай лөөр заллин бүр тулцсан писташ те. Аавынх нь хөрмийн бүжиг авч өгөөд байхад дахиад ламбард нь авчаа буулсан писташ те. Йоо. Сэтгэл тавгүй үедээ баг руу залгана. Ганц юм хувааж явах мужиг эрэхтэй хайсан юм аа. Чамааг бас яагаад дуудсан гэж юу? Сүн түвшдэг үнсний сав эрэхтэй байсан юм аа. Би season 1 дээр нэг том алдаа хийсэн юм аа. Тэр үе чи хаалтай шатаа гатлан байсан юм аа. Ямар алдаа гэж юу? Чамайг тэнцвүүлчээч гэж би өөрийнхөө нэрээр батлан даасан юм аа. Аа. Йоо. Азар зооноос гарсан штэ. Чамд одоо no chance. Энд бүр чанга зоонтой. Октод дээр очиж ганц флексдэг үг нь би чамаас том бофтой. Үгээр тоглодог залуусыг сонсоход урамтай байдаг. Харин комеди болгож байгаа зарим нэг харахад жоохон дурамчхан байдаг. BGK бол орж ирээ бүр хурдтай баадаг. Би бол өөр мөрөөрөө урдхаа шаадаг. Тэр баатал дээр унаж осоод дивжээд бүр хөлөө угалцсан. Бурхан түүний бүтээгтээ арай шаан хайх шаасаа байгаа шүү дээ. Нэг хэмжээд бүр долоо огтлцсон. Чемпион зогсож байхад энэ мэтэн бүр зориглоо шаагад шаадаг. Бярууч болоо гэж бухын баасаар за чи ч юм мэтгэвдээ одоо бол хороглоор баадаг. Йоо. За цаг болсон байна. Тэгээд. За тэгээд яалтчгүй ганцхан ойлоо байлаа. Нэг нэг. А тэг ганцхан ялсан. За энэ хүү хоёр дахь баатлал Нобигийн эсрэг Archer. Урам өгөөд нэг гоё алгач ирэх гэж. Ноби харин надтай бааталт нэг шаадын. Тэгэхээр би эртэн гэрлэгөө буц гэсэн. Тэгээд давраад намайг бүр ялна гэж шаадын. Тэгэхээр би хуц гэсэн. Арчертай бааталцсан л бол тайзан дээр хүн амны хэрэг болдог. Ноби найз охиндоо сарын тэмдэг ирсэн үед л хэрэг болдог. Би та нарт хэлсэн. Нобигоос өөр хүн байсан бол жинхэнэ баатлыг үзэх байсан гээд сэглээ айцсан ноорог байснаас паач бичдэг үзэг байсан дээр чам шиг бааталчин байснаас зүгээр сайхан ютубер үздэг үзэгч байсан дээр. Надаас хэдэн үг сонсоод ав. Чиний цэс шиг карьер чи бараг алт болно шүү. Дургу үргээдээвэл би стам уурхад ажилтдаг хунаяар нүрээ чи малтуулна шүү. На хоосон тархинаас чи гайгүй паачны үг олж гин үү? Би та нараас нэг юм асууя. Ноби бааталчин гэдэг үнэмшлэлээ сонсогдож гин үү? Нара дуучин гэдэг үнэмшлэлээ сонсогдож гин үү? Сэлмэнд хуу хэрэгтэй, бааталт би хэрэгтэй, харин Нобиг дэвжээгээс зайлуулах хэрэгтэй. Би Нобигийн сүнсийг сорчлоо. Чиний өмнөх паачнууд чи бүгдээрээ тооцохгүй шүү. Чи яг одоо отон тоглолтод орчлоо. Ноби эвгүй ста шүү. Намайг чойрлоо дагуулаа чойруулж магадгүй. Гэхдээ би жоохон айж байна. Би энэ чойрын атманыг чинь панчаараа нүдээд алчих уу? Манай атманыг яаж байна? Манай атманыг яаж байна? Йоо. Хэдий бид өнөөдөр өрсөлдөгч байж болох ч би таныг чигэхгүй. Хүндлэл бол хаач байгаа. Бас хинтийн бүрээд гэдгээр чинь догдох уу хийхгүй. Биднийг олон ястан үндэстэн харж байгаа. Гэр бүлэр чинь бол оролдогчгүй. Ямар хэцүү гэдгийг би ч мэднэ, таач мэднэ. За тэгэхээр Арчер бол өнөөдөр манай зооны хамгийн амархан хоол бэлэн сангимсаал би 2 минутанд шарж идэнэ. Йоо. Харамч өста хүнд юм өгтөө хүртэл давс тоолтын. Ямар ч араат нь надтай таараад шавж болтын. Хохин хамт ууя гэхэд яах гэж тэр аяг тагших болсон. Түүний аав нь дамбоолгоор тавьдаг. Тиймээс л тэр юм гахаа шиг харагдах болсон. Йоо. Сүүлдээ бүр санаач болтгоо байлаа. Энэ бол баачтыг хэлсэн панчтай давхцах юм шиг санагдаад байгаа юм да. Арчер бол хүнд өрсөлдөгч. Payback Boomty ах хоёрыг давхарлцсан юм шиг л харагдаад байгаа юм да. Тэр өөрийгөө хипхоп хүн гэдэг ч шүтэн жавхлан баясгалан. Бүдүүн биста толон тараал хэлнэ. Би үнэхээр тарган цатарлаа. Ядчихад яагаад тийм багцсан хувц хүмүүс тэмдээ. Наа дүмөд чи товч бүр эхнээсээ задарлаа. Би түрүүнд уух юм чи туулах шаацсан. Өнөөдөр Арчер жинхнээсээ сур харавнаа. За тэгээд тураах цайндаа борцог дүрж идэх хахаар бүтэхгүй үр дүнд хүрхгүй. Бүдүүн бүдүүн бүдүүн. За хоёрдугаар раунд. Хоёрдугаар раунд wordplay time байна. Йоо, чиний раундыг сонслоо. Яг унтах чинь. Гэхдээ үзэгчдийг алга ташлтаар би сэрнэ үз. Шаалгуулж ич гүрийгээ зогсоодох юм. Энэ дундаа чи хамгийн ширнэ үз. Би энэ дэвжигээс чи аяа аваад явлаа. Харин чи эндээ хөгөө чирнэ үз. Ноби гадна эргэтэй харагддаг ч гэсэн доороо алтай залуу. Ганцаа охин хэлдэг үнэ бид нар бүгдээрээ л нэг завин дээр явж байгаа. Харин Нобиг байнга мөнгө алдаг болохоор завнаасаа хөөчлөө. Одоо тэр салтай залуу. Нобигийн панчнууд ямар ч дэмэжгүй сулалдаа. Ноби надаас айж байна. Чи бол цөөрмийн жараха харин би бол тулалдаа. Гондом авах мөнгөгүй оцсон. 10-ын тор барьчаад охтуудын хажууд энэ миний бэлэн шүү гэдэг. Ноби эхнэр хүүхдээсээ залхсан. Тиймээс хүмүүст хүүтэй мөнгө зээлэн шүү гэдэг. Хинтийн дадлын хажууд чойр жалга болно. Надад шалгуулчаа чи салга болно. Бааталчдыг өнгөөр илэрхийлвэл ихсоо ногоон, лог, шар, даваа талаа хопстар харин чамайг одоо би цайруулнаа. Одоо чи алаг болно. Бид дэвжээгийнх нараа нэг тогоонд буцалж байна. Хоолны дээж нь мэдээч миний аяганд байна. Түүн дээр хоолоо тавьж идэнэ. Хоолны ширээлдээ. Чамайг халбагдаж идэхээр ирлээ. Ядж яхад энэ чинь унтаад байгаа юм биш үү? Ноби сэрээлдээ. Йоо, мэдээч би чамд байгаа бүхнийг чи булаана. Би чамтай баатал хиймээргүй байна. Яг одоо бол жинхэнэ утгаараа даамсагнуудын тулаан. Би чамайг Эверест шиг цөм шаана. Хэдэн шар шүднүүдэд түүлгүүлэх юм а яах юм? Баруун гар талаас гарч ирсэн даамсагт өгсөн үзэгчдийн үнэлгээг сонсъё. За тэгээ шүүлгүүлэх юм уу яах юм? За Арчер байлаа. Йоо. Өнөөдөр би өөрөө чи шаана гэдгээ мэдээд хэлчихье. Харчээ пистам нь wordplay-г ингэж хийдیں۔ Йоо. Түүний мэдрэл гайхам хитэх хайгал писта штэ. Цэглэгааны мантаж хийдэг гэдгээр сонирхсон ч баахан эрзэтэг нэг зураг альбом чаац байсан л писта штэ. Йоо. Энд тэд таарсан болгоно бити дараа твтэрээ, араа мэтэрээ. Гэр бүлтэй байж Африк хүүхэдтэй явалдаа шагаад битгий тийм хар аал идэрээ. Пүрүүс нь бензингүй алхаж байж мото авна гэж ирээл бурах юм уу? Түүнээ алхаж явахыг харсан хэвтэж байгаа гахаа хүртэл писта би ч гэсэн турдсан юм уу? Йоо. Тэр жоохон дилайт амьдэрдэг. Тийм болохоор зарим зүйлээс жоохон хоцроод байгаамаа. За тэгэхээр эрхэм хүндэт үзэгчтэй Арчерийн панчийг битгий түрүүл Facebook дээр постлоод байгаарай. Йоо. Цагаан сараар намайг айлд орохоор хоймор дүргөөл авчдаг. Харин түүнийг орохоор хоймор сөгөөл гаргацдаг. Йоо. Найзуудаараа аялсан, жоохон маргалцсан. Мань хүн бүгдийг ус руу чирж ороод зоддсон байгаа сте. Аргагүй ш ийм хөөрхөн усны үхэр шиг амьтныг гахаа гэдэхэр чинь голдоо ордол гомддсон байгаа сте. Болсон уу те? За хоёр баталчиндаа баярлалаа. За тэгээд миний хувьд бол Ноби илүү байлаа. Миний хувьд ч яг Ноби илүү байлаа. За ингээд бүгдөө дараагийн баталтай орцгоё. Даваа гаргийн өглөөний Долоо сэрүүлэг. Цөний өрсөлдөгчөөр Кунай GTR. Йоо. Өглөө нэг сайхан гэрээсээ гарлаа. Миний өрсөлдөгч юм блэ? Харлаа. Дээр шаасан үнэ одоо болж гардггүй. Писта заваа юм. Мэн чаг хармар гэж шаахгүй чи бол зүгээр явдаг цагаан юм. Йоо. Тэр нэг баялаг биш ээ. Эхэндээ хараал тавьдаг. Жохон халаад өрөөл тавьдаг. Аараа үнэхээр даадаггүй. Би яаж ч аргаж хэцүүцээ чав шиг эксээ бол шаадаггүй. Харуудын урлаг яриул надаас хоо гэ шавлантай, боол хийгээ завлантай. Чи бол миний хувьд зүгээр өмд гिचим үргэж доор байх тавилантай. Харуудын урлаг гэж шаадаг пизда нар миний хипхопыг булаамгүй. Өөрийгөө хар өрг гэж бити худлаа шааж пиздам чи зүгээр морь уйдаг улаагүй. Нөөлийн өрөө цугсан оноогүй баатал руу дунд би тавлаж хүснээ хэлгэн. Дүрлцэх надаас чи пөргижаар тооцрон чамааг үнсээ хэлгэн. Авч өгсөн шил юмар хангалттай дийлж би ард нь гарч хээлгэн. Гичи чин намайг гацтай ингэж одоод энэ учир нь би гавлан бас шээлгэн. Йоо. Хар ус уух гэж шүнжин уулаараад өдөр чинь огоороо дөрөн шартгал писта штэ. Арх уугаад сална гэсэн чи эхнэрээ хүртэл архинд оруулцал писта штэ. Монгол үндэстэй агуу бүрээ талх халимг туваа. Харин чи бол эндээс зайл ойлгохгүй байвал зуваа. Шүлэнгэртэй шаагаад яагаад болохгүй бол хуваа. Тасарсан пиццтэй одоо болтол өөрийгөө олохгүй л яваа. Найз охин энэ яриад өнөөдөр хоёулаа нэг нэг найз охиныг эднэрт яриад хөгжөөж байгаа юм уу? Манай ихнэр бол намайг найз охинтой гэж мэддэггүй байсан. Чи манайга бариад өгч байгаа юм уу? Миний панчиг дуу болгоол өөрийгөө химнэл үгсээр аялдаг. Тэр үгсдээ өөрийгөө GTR гэсэн урд гараа бөксөө аялдаг. Охин шиг гоншгонсон чам шиг үгсийг хэн тоож бичих юм бэ? Би хутгах шиг үгсийг зүрхэндээ зоолгосон чи юу бид фристайл шаагаа явж байгаа эпоч гэж юм ээ. Жилийн өмнө яриад лээсэн. Крашийн доочд хоноход үнэхээр сайхан байлаа. Гэтэ сони юм аа 2 хоногийн өмнө лонгон байсан юм да. Багасаа таргаа угаад аягаа долоож өссөн. Түүнийхээ өвчнөд өдийд халаас түнтгэр толгой гидгэр явдаг. Учир нь тэр эмээгийнхээ тэтгэврийг биш эмээ нарын тэтгэврийг авдаг. Йоо 50 сэтлээ гэж чи цагаан хоолтон болохгүй. Бас харуудынхыг хөглөө гэж чи бор хоолнд орохгүй. Та нар өөрсдийнхөө крөвийг 22 гэж шаадаг хамгийн буруу. Учир нь та нар хичээгээд миний нүдэнд бол климакс 13. Намайг хар аригчин л гэж шаах юм. Ажилтгүй муу наа тэрэгчин. Би согтуу гудмаар гүүхтэй майз зүй сонсдог. Би аригчин бас тамирчин. Йоо. Та нар шиг малнуудыг хариулж чадахгүйгаа мэдээд өөрөө харьцсан байлээ хончин лавга. За тэгээ GTR нь бөксөө мэдэрч явахгүй бол араас чи орж магадгүй шүү Hopstar гэдэг рандом аква. Йоо. Мөсөнд орсон золбонгуудын хажууд би ядаж усанд орсон. Модо барьтлаа шаасан пистанер миний мэдхээр насан турсан. Арх хүнийг сохолдог. Тэгээд тэр харах нас барсан. Арх удгаараа флекстэй шагаа. Тийм ээ пистам чи архинаас гарсан. Архиараа л триплтэг писта жингүүд жон гэд сансраа шаа. Тэгээ адилхан уучаа писта чи уудлаа тасраа шаа. Кадргүй болтлоо уудаг түүний гудамд өргөж асарсан. Өөрийгөө тасраа залуул гэдэг юм бэлээ. Тийм ээ түүний удам нь хүртэл тасарсан. Өөрийгөө гал гал гişаавал чи чи гээгүй штэ пистам нь. Өөрийгөө тархитай гişаавал чи чи тээгүй штэ пистам нь. Тэгснээ харааг шаасан гэх юм уу? Танах чи хээгүй штэ пистам нь. Тэгэхээр миний үгийг сонсоод бага ангай танах хээтэй байсан чи бол зүгээр хар ангай. Арашид новшнууд болж чадахгүй хараа шиг. Тараашнаас гарч ирсэн пистагийн үс гизгийг хараа штэ зараа шиг. Гичиг чи гараашинд баваа шид нараа шиг эсвэл сараа шиг. Яг арх удгаараа өрсөлдөх юм уу? Чи бол миний зүгээр л хямдхан бараа шиг. Йоо, харин би бол чиний цэвэр хараа гэдэг дүрд орно. Хөдөөний писта надтай барилтыг шаах юм бол би түүний хөлд орно. Найз өхөн хамаргүй Волдеморчиг цус сордог болцсон. Тэгэл харастай өдөр болгон цагаан тарианд ордог болцсон. Чи ч нэрээ миний явдаг байсан охины экс юм байлээ. Тэгээ тэр охин ч хэлсэн л дээ. Хүний амьдрал чи хар цагаан ээлжлэх юм байна шүү дээ. GTR-тэй 100 яасан чи миний хойно бараа байхгүй. Бэлдэж өгсөн эдэн нийтээ чи юм уу? Хараа шаахгүй. Мэдрэл писта янхын эмгээ авахаараа хажуудаа суулгаад жинхэнэ галзуу солиотой болоо. Гэхдээ тэрнийг газан суухдаа санаатай долоо. Хэний ч тоо сонсдоггүй нөгөө хэний дуу гэдэг чинь ийм штэ. Тэр дууны эзэн чи ийм штэ. Хинтээ ч нийлсэн хоёр алхаал та гацна. Хол явдаггүй. Лок Куноёр зүг зогсож явахад лок нь л гоё шаадаг те. Өчигдөр баахан агсан тавиад мань бараг дэв уучих юм. Найз охинтой шүргэлцэн чинь энэ сэг сэв суучих юм. Баатлаад өгнөл чи чарлаад би барлаа. Зөвхөн зүүн хараагийнхаараа шүүдгүй юм бол чи чарлаа би чарлаа. Хоёр баатчтай баярлалаа. Гар өрөө. Тий, би бол одоо арангаад л ялдаг юм лээ. За миний хувьд ч гэсэн даваа талаа илүү байлаа. За чимээ гаргая. За ингээд бүгдөө дараагийн баталтай орцгоё. Жибрушка. Эверест. Йоо йоо нэг хоёр. Йоо за бүгдээрээ төлбөр төлнө шүү. Энэ зооноос гарахын тулд типтэй. Надад бол финалийн үе таалга асуудалгүй нээлттэй. Учир нь би чиптэй. Йоо. Йоо би батлаас үг бичих чад өөрийн үг бичих чадварыг хүмүүст хүргэх энэ майкийг л олсон. Харин Чибрушка батлаас хэм маягийг биш зүгээр маягийг л олсон. Йоо. Бүгдийг шашин талаас нь үздэг. Логто батлахдаа уул нь аршаа ис шороо дээр уул нь автсан байсан. Дааж ялгсан шалтгаан араа даатгуулдаг номтой лав нь ажил гараад хөдөө явцсан байсан. Амьдралд асуудал тулгархад би шийдвэр гаргаж асуудал дээгүүр ганц хараадаг. Харин Чибрушка өөрөө ирэхгүй асуудал дээр тулж очиж шууд цам хараадаг. Йоо. Нэг сэдвэр бүтэн хоёр раунд явахгүй би чам шиг заваан биш. Гэхдээ сонирхоод мөрөөдөл чи юу вэ гэж асуусан чи наваан гэж. Йоо. За тэр шашин жаах уу ямар ч байсан араа даатгуулсан. Локи голоод байсан, локлуулсан. Азгүй өстөг яг урд нь Брукийн Б үсэг унаад ирсэн, блоклуулсан. Йоо, яаж мөнгө олох уу гэж бодохороо тэр бит гэдэг. Тэнийг өстө найз охиныхоо доотхыг захтандаг гэж боддог. Учир нь тэр доотхороо сэтгэдэг. Манай хүний амьдрахыг хүсдэг газар Нью Йорк. Даанч манай хүн тэнд очиод амьдрал Нью Йорк. Йоо. Намайг өндөрт байхад чиний үг орохгүй. Учир нь чиний байдаг газар Б1-ээ. Өөрийнхөө толгой дээр цаасан болгон өмсгчөөд харах гашаагаад оройгүй тэнэгэ. Та нар миний баатлыг үзэх хувьтай байна. Би өмсөөд ирчих цувтай байна. Гоёо зүүчих сувтай байна. Чиэр юу цувдаа байна. Царай зүсэн шок шок, яриа үг нь хок хок. Тань мэдгүй хичээл эхэллээ. Та бүхний өмнө хоёр үлдээ. Чам зориулв. Холбот цаг үрээгүй гүндүү дис. Намайг баа хахад яг чам шиг усны үхэр цогоо олдог кино үзэж байла. Бүдүү мис. Би чамайг өгдөг газар чинь заргаар өгцөн. Учир нь чи арын алгаар ластиксэн үхэр тэргэн жолооны үнэмлэх гаргаад өгцөн. Мань хүн хилаагаад унтсан даваа толгойтой 100 гүүхэд ганзоог хууль бусаар хүүхэд өргөж авахд ямар ч хариуцлага тооцоогүй. Учир нь тэр ч гэсэн ганзоогийн нууц хүүхэд. Үнэнг нь хэлсэн мань хүн шууд гүүгээд оссон юм аа. Тэр архиугаад уйл суулгахдаа хэлнэ. Би дурахгүй гэдгээ нэг дүүгээ сонссон юм аа. Номхон далаа гатлана. Тэгээд Эверест гэдэг балааг далтлана. Мөнгөтэй хүний талд ажилтдаг алхахыг өгч би энэ мөнгөний гахааг хаглана. Йоо. Зүгээр хахад ганзоо даслар хоёр намайг үтгэж зритл битийл тэнгэр гайхсан. Аватар шиг царайтай пистам чи 50-аас байхдаа ч цэнхэр байсан. Түүний ээж зогсох нь хэцүү. Үнэр та нар хэрээс нь болсон юм. Дивжээгийн хамгийн сайнуудтай үзэж нэрээс нь цөөлсөн. Зарим нэг аригчдыг нь өөдөн татсан. Тэгээ хайр даахгүй болохоор нь гэрээс нь хөөсөн. Урам ихийг угсруулна пүрвсөх начин шиг. Баатлын дараа чи өөрийн пүрвс шиг ачигдана. Ирэх зүгээр төгссөн чи гүрүү шиг ачигч чинь. Энийний найз өхөн үлгэрээ юм яриад үнэг шиг залтай биз да. Миний өнгөрүү шиг залхицсан. Йоо йоо йоо. Раунд 2. Йоо. Чиний үг хүмүүсийн илгэн зориулагдсан. Оюунд нь биш. Намайг бүдүүн гэж шааж би чам шиг үлэн оюутан биш. Йоо. Йоо, намайг бүдүүн мүдэ бүдүүн мис гэж шааж ин хуцаадаа пистам. Суучаал олон юм хуцаадах юм босоодор пистам. Йоо, чамд хэлэх үгс нийлээд байна. Энэ биста үг бичих гэж нэг хүнтэй нийлээд байна. Чи яаж ихт дээр нь хүмүүст үгээ хүрэхгүй хилээд байна. Зүрлэж хэлв чиний доодох шиг чи гүнд хүрэхгүй зүгээр наагур нь хилээд байна. Эверест versus Бацаан миний хүүтэн үгсэн даарна. Чибрушка зарлага байхдаа учир нь аавынх нь хувцас таарна. Вибратор нэвтрэх үед найз охин хамаг аргаа барна. Тэр үед чиний тусламж гарна. Йоо. Ойрд гаргаагүй миний хүүтэн байна уу? Энэ бистад манайхан халаад өгөөч. Ганцоохоо таныг хөөн гэдэх юм салаад өгөөч, салаад өгөөч. Йоо. Шүтист орсон. Чи ирээдүгээ хатуу юмар биш. Мэрийч хийсэн хичээлээр болно. Бас шээсэрээ зуурсан илсэн байна шин чи нурдахгүй болсон цагт чи барилгын инженер болно. Түүний амьдрал нь урууцсан. Ууж муун гэж бүр тамтгаа алдсан. Уг нь манай хүн дандаа нэг охиныг юу яадаг байсан. Одоо бүр яадаг алдцсан. Йоо. Тэр нохооноос өөр хавдагч хайж үтсэн. Гэхдээ тэр зөвхөн ковид үед л хавдагч байж үтсэн. Найзууд нь хэрэггүй гэдэг чи нэг охинтой үерхэж нийлээ өстэй. Тэгээ найз охиныхоо болцсны дараа хүчлээ пүүсийг нь долоож байгаа түлхсэн хилээ өстэй. Үзэгчдээ хэрвээ battle д ормоор байвал Чебрушкаг ингэж нуршиж болохгүй шүү. Бацаан зодох мэдрэмж иймэрхүү л кайфтай байдаг баг. Гэхдээ огт туршиж болохгүй шүү. Йоо. Тэр сая хэллээ. Намайг хүн хүнтэй үгээ бичиж хамтардаг гэж. Намайг оюутан гэж шааж би чам шиг дасгал хийхгүй амьдрдаг биш. Би battle дээр ирэх баригч тун завгүй ерөнхий сайдаа хийдэг. Чамайг гэрийнхэн ч хүртэл мө бөөрөнхий саадаа гэдэг. Намайг орж ирсэн цагаас хойш оргил дээр гарна гэсэн ерөөл тогтсон. Battle ыг нэг саунд хийгээд агсан төвшөнд гаргах гэсэн энэ бүдүүн писта савны ёроол тунцсан. Галзуу солиотой нь мэддэхгүй юм ярьдаг. Эверест мань чи шар хадандаа бол тагтаа. Би ажилдаа үнэнч хуульчих шиг бүдүүнээ чи хуулийн соорход багтаагүй шүү дээ. Энд үнгүй хоол тарааж ийн гэсэн чи мань хүн шууд айлын ажил явдал руу түлхээд орчтیں۔ Слипи улгүй гутлаа хийсэн чи мань хүн шууд зүлгээд авчтیں۔ Нэтэ яс идэ хэрэлдэх гэсэн хүлгээд явчтیں۔ Энийг гэрээсээ чойрохоор аав ээж нь цонхоороо хоол унд шидэж найрдаг. Нохооноосоо илүү хоол харамлаа гитэж дайрдаг. Наа чи минийхгийг хөвтөж майлдаг. Өлөн гэхэд багтгаар биз та зүүдэндээ ч идэж байдаг. Тэр найз охиныхоо iPhone 17-г нэг биш хоёр бөөрөөрөө аргалсан. Ямар хөөрхөн гизтэй ингэсэн чи Эверест баярлаа би өөрөөрөө таргалсан. Хинч намайг дөөрэ харахгүй, чамаас минийх шиг цөөрэ гарахгүй, чиний жирэмсний тест нэг зуураас тавхгүй, ийм тэнэг үстаг үтсэн шашин талаас нь үтсэн бурханч турааж барахгүй. Тэр надаас их хүүхэлтэй кино үздэг. Дотроо төсөөлнө би бол хурган галтлуу. Тэр бурхныхаа чихрээ нууцаар шаачаа цаасын хурдан далтнуу. Эверест байх чи хамаагүй би оролдож болохгүй бурхан халдун. Юу. Шүүгдэгч Эверест сонс. Удаа дараа нэг нэгэ аригтан согтууруултанд өрн дуудсан. Тэгээ тооцооноос нь мөрөн зугтсан. Байгуулгын мөнгнөөс хаастлаж дутаасан. Бас болоогүй баатлыг гутаасан. Чи бол манай хамт олонны хамгийн том гай зовлон. Чиний очих шоронгийн албан тушаал бол Слипигийн найз охин. Энэ панчны мөр болгоны утгыг хүмүүс тайлж болно. Хипхоп шүүх хурал дууслаа мөрдөн рүүгээ зайлж болно. За цаг болсон байна. За хоёр баталчиндаа баярлалаа. За тэгээд миний хувьд бол Чебрушка илүү байлаа. Тэг миний хувьд ч гэсэн илүү адилхан. За ингээд Чебрушка яллаа. За ингээд бүгдээрээ дараагийн баталтай орцгоё. BGK. Түүний өрсөлдөгчөөр Dazzler. Йоо ёо. Battle ын өмнө юу гэдэг юм бэ? Над дээр хуцаа талгүй хүрээд иртээ. Ганцаахаас юм авцсан. Тиймээс би чам дээр уцаа барихгүй хүрээд ирлээ. Худлаа жим дэвдэг царайтай. Гэхдээ тэр булчингаар биш хөлсөөр баян. Өнөөдөр би чиний баадаг, саадаг, шээдэг карьер дээр чи шүлсээ хайна. Эё, дивчэгийн тайзыг шатаа гаргаж ирсэн даазлар, чам шиг мал пистагийн тушанкийг булаацлна. Жаахангээ басах хэрэггүй шүү найз охины чи хурдны зам дээр мото шиг чинь хаазлна. Чи бол рэп батлын мөнхийн дайсан, комедиан байсан. Тийм бас рэп төвчгээс холт бүр. Би чамайг шаахан тодорхой. Учир нь чи бол дайсан, би бол киноны гол дүр. Чи надаас ах. Гэтэ би чам шиг царайтай юмны дүү болоод ах уу? Энэ гадаа чин зуны 6 сар цас ороод бижгэ зоноос нэгээр гараал яг юу болоод ах уу? Миний уур хүрдэг. Battle дээрэл дандаа дуулна, бусдыг муулна, хүнээ суулна, тэгэхэд зэрийтэл зогшоод ах үед. Бас би хүнийг муулахгүй чам шиг малыг муулна, гавлын цуулна, үхэн буугаар амин тус газар чин буудна тэгсэн чи фатал хэлгээ зогсоод ах үед. Йоо, тэр гişүү мото гэнг биш, мофет гэнгийн. Тэр хулгай хийчихэд хүүчэн хулгайн гэж агсан тавинд байнгын. Чиний хажууд би хөөхмөр байглээ. Боломжил рэп төвчгийн даазлар үг гэдэг буутай байгаа. Бас тэрүүгээрээ буудаж цусаар будсан хүрэн цуутай байгаа. Харин алиа аль BGK-ийн хийсэн дуун хүртэл муутай байгаа. Би чам шиг сансан санаа болгоно дуу болгох гэсэн бол өдөөд би ютубер дөрөн дуутай байгаа. За BGK 1 2 1 2. За сайн байцгаана уу? Окей. За. Йоо ёо. Дөнгөж ирлээ ах нь наад минь бэлтгэлээсээ. Чи миний хувь зүгээр нэг шилээсээ. Йоо ёо. тогроо янзын хүүхэлдээ тодог бяцхан ангаха ой хүрэн баавга олон янзын шувуунууд. Йоо, ахын дүү хүүхдийн дуу ийм байдیں۔ Чам зориулсан юм байдیں۔ Чамааг гуулахгүй гэж би найдаа. Уучлаарай, өнөөдөр би чиний па daddy. Йоо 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 йоо. Хизээч мартаж болохгүй минь тусаа. Аратны хаан чи бол падуусаа. Баруун гарчин салга болоо битисаа пиллак мэдусаа. Йоо йоо. Уралданд пистанууд дугаараа сайрхан, аавынхаа машинаар одоо бүр дайрхан, үсийг нь хусах гад хэлүүг нь тайрхан айдсав. Би чиний хувьд бол баян зүрх хайрхан. Йоо йоо. Надад итэг чам шиг туранхай октоодыг миний экс гэдэг тэр өдөр болгон баруун гартаагаа секс дэдэг. Чи бол улаан хевс ласт экс, чамааг өдөр болгон дэвс дэдэг. Йоо. Хаан явсан хаг шаадаг мачин хөвсгөл аймаг баян зүрхийн хүү. Тэр надаас айгаад насаа чилээгүй. Дансар үеийн октод өдий багасаа Улаанбаатар шиг гулгай ихтэй байна. Гэхдээ би массаж яриаггүй. Йоо йоо. Би түүснээс ice cream хайгаагүй. Харамч стам би цэцэрлэгт байхдаа чам шиг ийм нарийн бовтой байгаагүй. Йоо йоо. Йоо йоо. Чибрушкагийн аав нь галзоо, Хопстарын аав нь май биш те. Чи намайг дагуул их юм үзэндээ баар гэж нэг ийм байдэн штэ. Йоо йоо. За сүүлийн бач. Дараагийн батал дээрээ чи ах дээрээ хүүхдийн зуутаагаа ирнэ шүү. Чи машинтай ханиатай зүүн хараад унтахад чи баруун хараад сэрнэ шүү. За Даслрын 2 дугаар раунд. Ганзаах бичгэн шүтэн гэсэн. Гэтэ тэр хөлөгт хилээдэ байх вэ? Анхаар үгээ бичүүлчих гүгээд ирсэн тэр бэлэн гэдэг ах вэ? Зэгс огсч ойлоо нэг мим гэтхээ. Хэрэлтэй дахт нь өөдөөс нь холболтой бач хилээд ах үед. Бичгэ сонорт өгдөг. Тэндээ зөлбөн нохоо шиг царайлаа заларсан. Дээр жавынхын найз охинлоо хандраа шаажгаа зодуулсан. Бичгэ айлын охинлоо шохоорхож байгаад баларсан. Зүмбэгийн оронд би орчихсон. Энэ бол болох ёстой булхай. Гэхдээ булхай ашиглагдсан чамааг бол хичээлдээ бисэн. Тиймээс чи хуйлгаа би боловсрлоо хуйлгаа. Би чам шиг юмны эсрэг юм чинь хийчүүл хий гэж зодож алсан. Нэрэ бичгээ найзууд нь чи гей гэсээр хагаад нэрэ би чинь гей гэж бодож олсон. Тэгэл нэг мөсөн гей болсныхаа дээрийнхэн болсон. Гэтэ мөнгө авч чадаагүй. Охин ах нарт хохин чи бариулахгүй байсан. Тэгэхэд би найз охины чи одоо харилаа шүү гэхэд найз охин чинь хариулахгүй байсан. Бичгээгийн октод бичгээгийн мөнгийг хардаг. Угаасаа царайжтэй, арайштэй. Гэтэ сайхан сэтгэлтэй октод нь түнд минь дутсан. Би дээрээс хойш асуумаар байд энэ царай нь яатсан? Манайхыг яг хэн зодсон? Муухай бста найзуудгаа газар дээр нь матсан. Скилэн гэж улан доогоор би чамайг газар доор чин гацсан. Намайг оролдохыг хуулиар үрэл хорьдсон байд шүү. Учинд би бол батсан. Йоо. Чам шиг бстаг би дашраар нь хашраадаг, ягшаадаг. Тэгэхэд өрсөлдөгч минь уйландуулан гашгардаг, бүр хангашаадаг. Үгс бүр минь данг шиг чанга шаадаг. Би даахаа өрвөл данг шаадаг, нэ баахаа өрвөл хаан шаадаг. Үгээ би харахгүй саан шаадаг. Тэгж яхаа чи уцаа барин харж шаадаг. Уул нь би өрсөлдөгч бүрээ будаа болтол нь аг шаадаг. Учир нь тэнийг бстагууд бүгдээрээ таг шаадаг. Чам шиг юмнэр гуйдаг болохоор албаар би баг шаадаг. За BGK. Надад хэлээгүй, дуулаагүй, нууцуу бузар олоо. Олон юм донгосч ахын дуу дадлар биш лазер болвоо. Йоо йоо. Даваа гарагийн өглөөний 7 цагийн зэрүүлэгт би уугаан шаасан. Энэ ээлби шиг царайтай бацааныг би аватар гараглуун шээлгэхээр явуулсан. Учир нь би бол баасан. Йоо йоо. Хөөй хөөй, тэн зогсож байгаа аяж байгаа өгчөөч. Ямар гой нүдтэй охин нүдэнд торчвоо. Ахын дүү хар тамхи сорчвоо. Надаар оролдож байж группт орчвоо гэдэг баха мягмар доржоо. Shut up man. Дээр яриад байсан Чибрушкагийн найз охин таалагдсан юм уу? Зооноосоо гараа шагаа. Яс ахын дүү боб чи шамлагдсан юм уу? Йоо. Цементэн дээр цэцэг уруул би дуулгаа боли. Айнаасаа зүрдэг бацаан ахыгаа муулгаа боли. Ахын дүр тэр доор би тэр дээр чинь байна. Чамаас олон охинтой унтсан хурууны өндөг чамаа одоо юу хэлмээр байна. Йоо йоо. Надад биш дэгдэхээ бүлэгтэй л чи бааварлах бах та миний дөө. Намайг насан туршид үнтэй баатар дуулаад are you pedo? Йоо. Хараал хийгээд хинч батл хийн үгээ цэгэнчи. Миний утас руу нэгж хий. Би шагналын 15 саяараа 3 хүүхдийн сургуулийн төлбөрийг даа нэгэнчи. Йоо. Даанслерийн найзууд юм хэрглэж байхад нь цагтаа дараа шаасан. Дивжээ дээр А болох хүн олдохгүй болоо шаасан чи пиздач над руу хараа шаасан. Йоо. Угаасан өмднийхөө карманаас кэш оллоо. Даалар гэдэг бантан кэш оллоо. Үг олдож үхэр цааш боллоо. Би нэг охинтой Тиндер дээр мач оллоо. Харин чи бацаа минь яв ээш боллоо. Тэгээ за хоёр баалчиндаа баярлалаа. За Тэмүүл юу гэж бодож байна? BGK л гэж бодож байна. За надад ч гэсэн BGK илүү байлаа. Чимээ гаргая. За манай ерөнхий ивент тэтгэгчээр 88 Films application ажиллаж байгаа. Хэрвээ application-ыг татаагүй байгаа бол яг одоо татаарай. Учир нь дараагийн дугаар зөвхөн 88 application дээр орно. За тэг бид нар яг одоо Тэнгисийн баруун талын 77 клубаас та бүхэнд хүрж байна. За ингээд дахиад нэг чимээ гаргая. За дараагийн батл Локи эсрэг Энэ. Чибрускаг шин шаасан. Одооноос энэ дивжэн дээр чинь тухалнаа. Өнөөдөр ямар ч хамгаалтгүй шаана. Тэгэхээр ихсэд бэлгэвчээ сугалнаа. Хэрэгтэй өстэй. Йоо. Йоо йоо. Намайг хизээж барахгүй хүн хаана байна? Хаана байна? Аа, энэ штэ. Ягаад гэвэл чи хаанаас нь ч уншсан энэ штэ. Йоо. Би чам шиг өөрийгөө хөөрөгдөг хийтэй биста биш болохоор хамуутайгаа бол үү зайгүй. Чи үгснийхээ дараа сүнсч болж чадахгүй. Учир нь чамд хорогдоод байх юм түйч байхгүй. Миний паажиг хүмүүс 20 утгатай судар гин. Харин чи Вьетнамд ч матар, Монголч матар мэдүү хоёр нутагт нь лалар минь. Йоо. Даваа долоо хар үрээр сэрээс, үнээ сааж арх нэрээс, натаа баацдах гэж энэ бүр хаа олоо сажилж ирээс. Монголын эдийн засаг масаг бол чанга байна оо биста би үрдэл ажил хийгээс. Йоо. Тэр туранхай охтыг хөөрхөн гэдэг болохоор цаанаас нэг тийм мэлэн хойлог. Учир нь тэдний бүхсэн дэх тууцсан орхоо. Энэгийн хувьд бол бэлэн гоймон. Тэр хэрэг галуу дахиа нохоогч голохгүй эвтэйхэн зоогсдог. Би гандангийн тагтаанд будаа өгөхдөөч энэг хоолсдог. Өмнөх бааз дээр BJK-г ялчлаа гэж өнгөрөөд амар том бааж байсан. Тэрэг өстө нутаг руугаа буцах гэсэн чинь визний мөнгөнд дутаад нисдэг машиныг хайцсан шааж исэн. За сүүлийн банч. Йоо. Би сонгодог урлаг сонсдог болохоор энэ сонсгосонд амьдардаг солгой өвстаг чинь гололгүй яах вэ? Харваа шар адны автобусан суучаад энэ шар ад мөн үү гэдэг хар чинь шар ад орлгүй яах вэ? Та нар шиг засруудыг би зовоодгүй. Одооноос бүгдээрээ нэг цуваандгүй. Нүдэрээ дүзээрээ засар минь сүнсээ чи үрт 2 уваа шүү. Йоо. Чэв гэдэг ламбог энэ нэг аква бүр химхэртлэн шаацсан юм шүү. Засвал ингээд хөрөөд ирсэн. Одоо юуг нь засах вэ? Хайж жоохон ойрс. Их гэрлэн шатсан юм шүү. Сар марын өмнөөс миний шар марыг малтаж доторх шар барыг сэрээсэн мөө хялар эмд талархъя. Миний хамгийн сайн хийдэг юмар намайг үхтэл шаана гэсэн тэ охин минь. Ал харъя. Йоо йоо йоо. Шалэг гэхэд дэндүү шалэг. Им хүүстэл бол эмээ байсан ч гэл бундан. Танилцъя гэхээр бөөрхийн хэлнээсээ ичин ганцаар их ганцаар бодно их л удаан. Очоод харцаараа ярий гэсэн ч нүд нь хүртэл хэл муутай. Сул талаа давуу тал болгосон сүүлдээ бүр хэлгүүдээ бардаа шаадیں۔ Хүүхэд нь 3 нас хүрээд хилд орсон чинь тэнэг өстэй эхнэрээ ардаа шаадیں۔ Йоо, биф дарна, манчин стейк шаарна, пицца нарыг нийцтаад кичигээр чинь гिच тавина. Чам шиг хийцгүй гаруудаар зооглоод ардаас нь хийцтэй цайвна. Ганзаах чэбийг гандагийн хүрдэн дээрээс олсон гэдгийг мэдээд байсан гин мэдээд байсан. Учир нь тэр үед ганзаахаас будаа горлоод урдуур ойргуур нэг хялар тагтаад игдээд байсан. Йоо, баатлын үг бүр бодит байсан бол чэб явсан, давсан, чи намайг давсан. Хэрвээ Монике миний оронд чамтай шаалтсан бол чи л толгой зөхнө. Авсанд. Йоо. Улсын их хурл цирк шиг болсон. Тийм болохоор 27 оны сонгуулиар нэр дэвшцгээн. Дуучдыг төлөөлж Нараа болон Жавхлан, Ан нам, бүхчүүдийг төлөөлж Сүхбат болон Сумья базар, Ман нам, рэпруудыг төлөөлж Эно болон Брук, бид нам. Сүүлийн punch. За тэнэг тэрэг тэнэг тэнэг юм дөөрэй чи зургийнхаа өмнө зуул идэ буудаа зэд шаваа. Вьетнам, Вьетнам, Вьетнам гэж шаваа. Йоо. Чи жоохон холжоод байгаа. Йоо. Энэтэй нэрчээ давтганаас шагаад. Гэтэ чи өнөөдөр азтай байна. Өөрийгөө тамирын багш гэдэг илүү. Самбар онохгүй пистач нь. Йоо. Вьетнамын ширэнгэнд шигдэж илжирч чичирч өссөн чамайг доороо хийгээ тижээсэн ч яах вэ? Би бол тал нутгийн хүү. Хараага хаашиж бэлчээсэн яах вэ? Йоо. Хэрвээ хэрэг хийдэг тэмцээн болвол харваас заваан чамайг аваачин аваачин. Бидний хувьд энэ улс улаараг там. Харин энэ бүрэг хоёрын хувьд бол дэваачин дэваачин дэваачин. Йоо. Энэ тэнд дэвсгэр болсон пистагч ор хүнчтэн хүртэл голдсон байгаа өстэй. За Вьетнам эдрэхээр гомдоод байна уу? Гэхдээ би чамайг Монгол гэхээр чи бүр доромжилсан болтын байгаа өстэй. Йоо. Ээж нь түүнийг даатгаж гандан шаадаг. Харин чи машины яндан шаадаг болохоор гяндан шаадаг. Йоо. Үүлийн үртээ пистад хүн болгоо үйлдсэн нүгсээ хаягладаг. Бас амар ашигч писта. Машинд мөргүүлчихэд үхтсээ баярлдаг. Йоо. Энэ бахан ангах гэж явж байгаад худган дуунаас норсон бах уу? Сүүлийн хэдэн жил усанд ороогүй. Аа, будганд бол орсон бах уу? Йоо. Би тархинаасаа бэлэн хідэн үгийг цэцэн мэрэгэн сэтгэж хэлнэ. Чамаа гүлэг болгож шүлэг тэрсэн. Харин энэ их хэл мэдхгүй писта хүүхдээ гүүпэр гэж нэрсэн. Йоо, болгоомжтой байгаарай. Гадуур чам шиг хамуурсан боржуур солиод байна. Өдий үрт замаа олоогүй писта минь. Би чамайг бурхамлан үнгүү өргөж өгөх согтуу жолооч байна. Йоо, харь улсын хар хэстэй писта намайг барахгүй болохоор онгод бөө хайнда. Үгэн сумаар нумаа ившээд гэж цусицэн царцааж удмын чинь тасарт нэвчшаа Монгол хүн байна да. За сүүлийн punch. Йоо. Ээж нь шүн болгон тэнгэр лөө манай хүүг чаан болгож өгөөч гэж сүү өргөдөг. Харин өөдөөсөө шанаг долоо хайрын сүү писта гах түү гэдэг. За энийг хоёрдугаар раунд. Сонор сэрэмжтэй байхгүй бол хулгайч гэдэг мэрэгчлээ хүмүүс амар ажиллаж гин. Maaхан бүгдээрээ энийг уншаарай. Камер ажиллаж гин. Йоо, намхан, номхон, шодон, жоохон, томхон байсан бол цаг тараана. Найз охин хамгаалт аваад өмсүүлж үзээд юу гэдэг гэж дараа жил яг таарна. Йоо. Намайг унтч байхад л данс руу мөнгө ордог гэж томроод байсан. Группээс авдаг бах те. Йоо, том толгойлсон бандыг сайн анзаарвал Брүкээс том тухтай. Йоо йоо. Харшилтай фэкүүдээс ядж гин хөдөлгөн аллергийн чи. Сохор зоос нүдэ өгсөн секс шиг ялаг гिचи. Октыг харахаараа л налжилтааны дүүхээ зохиож ирнэ. Ацаарын зодон шаадын. Би дээр нэг даваа толоод хараа өгсөн гэсэн чи намайг шүтэл сүйд өй. Сүмбэ гэж одоо шаадын. Йоо, хацан дээрхэн сайр бус уу, атсан доорх нь боб биш үү, хилэр дээрээ бас хэлгүү. Юу гэж хүүхдүүдийг төрөлхийн гажгаар нь доромжлох дургу хөөхийг бүтээхтэй л аав нь долонготцсон байсан юм байлгүй. Йоо, хор найруулж би тор арилчин, мөрөөдөлч миний доор орилж гин. Хилэн илжирсэн, шүдэн хөгзөрсөн, өмхий амтай гэдгээ мэдсээр байж чи хилээ биш ласта шиг богц ажиллаж гин. Йоо, голыг олж ганц шахад өрсөлдөгч минь үүдэн шүдэн онгойн. Чи рэпер биш ээ. Зохиолын дуучин. Явдаг нүдэн гоо. Үгүйгээвэл үгэлчих бүгдээрээ харж байгаа. Локийг хялар гэж өрөвдөн яагаад хогч нь пистам нүгэлч нь нүдэрээ гарч байгаа. Йоо, цэцэрлэгт байхдаа жалуудын өдөрт 10-аар нь угжийн туусан. Төрцөн уулгаж Гидсэндээ байхдаа л олон ирчүүдийн хормын бүгжийг суйлсан. Йоо йоо нууц юмыг нууцаар нь үлдээдэг болохоор өөрийгөө эр хүн байна гэж боддог. Бүгдийг камер шиг айрчилж байгаа л нууц амарг нь явхаар гарч ирээд ихнэрээ байг зоддог. Шүдэн нэдэг чинь би няцаалж бэцалж авч хидаад байгаа юм шүү. Дэвжээ бол миний гэр орон пистам чи баг Вьетнамд байгаа юм шүү. За хоёр баалчинд баярлалаа. За миний хувьд бол энэ илүү байлаа. Тэнцүүлээ. Окей. Хоёр баалчинд баярлалаа. Гараа барь. За ингээд бүгдээрээ дараагийн баталтай орцгоё. Брук. Түүний өрсөлдөгчөөр Hopstar. Бүгдэд чинь таалагдаж чадахгүй нэ лалруудаа. Болдогсон бол хараал эцэн доллар болгосон. Лок намайг ертөнцийн эзэн гэж дууддаг. Учир нь би түүнийг солир болгосон. Йоо. Йоо. Хүмүүс хэлж байна. Брук чи үгээсээ бодоод ирэхгүй. Гисэх хүмүүс энэ баатлыг бүр сонсооч хэрэггүй. Хараал эцэн плей-офф эхэлчээд очил Арчер Хопстар. Би энэ хоёр дээр ямар новшоо бэлдэх үү? Йоо. Ахан чамаар зүгээр зугаацсан цэнг нь, ухааны шим нь, угаацын нэм нь, укаск шидэн. Бүр үх бол чанга багс угаасаа ийм л. Тиймээс чамаа хизээч улаан шагамнаас дээр гаргахгүй. Цусаараа тэгэл. Йоо. Йоо. Ахан чам шиг охин үтсэн бацаануудыг олон үтсэн. А гэхдээ хорон бүртэн дорн үтсэн. Ямар ч найзгүй писта шүү дээ чи. Надтай таарсны чи мэдээ сүнс сүүдэр хоёр нь орхин отсон. Хүмүүс хилдэг. Бүрүүх чи амьдрал дээр бол гайгүй. А гэхдээ баатал дээр бол ааш муутай л писта ш дээ. А тэгэхээр чими бол надаас бусдаараа бууц суушир шиг холхон байсан дээр шүү. Тэгэхгүй бол ах нь идчихнэ. Цуутай л писта ш дээ. Йоо. Ах нь энэ ч бүгдийн шийднэ. Хизээ бар зулгаахыг эсвэл нар буцаахыг заан шít. Би хараад ицсэн дивжэн дээр гар тулааны харин тэмцээн дээр зүгээр л хар ухааны багш. Тиймээс өнөөдөр дүн гаргана. Томчуулын иш зүгээр хүүхдийн айлганаа. Өөрийгөө хар гэлөө. Ах нь хүүрийн цайлганаа. Яа. Ах нь чамайг амтан болгоно. Цогчий шүү. Тиймээс ах нь дивжин дээр хогуудыг шүүрдэн байх байх газраа л байгаарэ. Хогчий шүү. За Hopstar round 1. Йоо. Чи намайг ардуур муулж олно. Гэтэ миний нүд чи хаач байгаа зү. Би чам шиг гүлгнүүдэд хинтээ яаж ярьдгийг зааж байгаа зү. Охид над руу харц унган. Би угаасаа амар шааж байгаа зү. Ийм бараг чам пааж байгаа зү. Йоо. Би баатлыг бүтэн бас хагас сайнгүй хийж байдаг. Брукийн ажил бид хоёр нэг зүйлээрээ ижилхэн. Хаа сайгүй ээж идэг. Чи сайн бан гэхэд гэхтэл хүүхэд чи хөөрхөн хөөрн штэ. Баруун марун ч шиг жинхэнэ харууд бол өөр штэ. Йоо чи жоохон зүтгэсэн бол ядаж бичээч их байсан штэ. Давуу талын оронд энеми, Брукийн оронд жав байсан бол би бас жоохон хичээч гэлээсэн штэ. Йоо удирлыг харaan 100 хүртэл цас бороотой пистав. Чамайг шаасны дараа хүмүүс надад юу гэж хэлэн гэж чи ямар боронктой пистав. Йоо өссөн газар дөөрийн саунд гудам хүүтэн юутан. Тэр секс хийсээ дараа найз гэн нь асуудаг. Миний харь хэрэг тавьсан бэ? Бүтэн бүтэн бүтэн. Би одоо амар шаан. Чи эндээс холжилээ. Эхнэр чи хар хүүхэд төрөхөд өөрийнхөө гэж бодсон. Тэгж бодчихлээ. Йоо. Чам шиг гарууд худлаа шаан айгу. Хоп хаач араа даан гайгу. Харж байгаа зү гэрэл унтрах хүртэл унтраад одоо миний хүмүүс хаас айгу. Үг хэл мэл нь бол хөгжсөн. Жохон томруул намаагаас дайрчгаар л өстой байна. Аган дүү нүүрэндээ ус өргөчүүл бараг зайрчгаар л өстой байна. Түмпэн шанах түчигнүүлээд тэгээд дараа нь яасан. Миний өрсөлдөгч нэрээ нөхөн юм уу? Сталайс. Хүүхдүүд үзэж чинь. Тэгэхээр болоорой над хараалаа. Хэрвээ Hopstar сүмбэ байсан бол нөгөө охин ингэж хэлнэ. За байж одоо яг харлаа. Доотхыг харснаа. Харлаа. За зайлаа хараалаа. Йоо. Нэрээ бодвол од, үсээ бодвол мод. Тэгэхээр надад нэг санал байна. Арчтаа нийлээд зүгээр харван од. Би алсан хүмүүсээ мөнхөлдөг. Тэд нар надад мөнгө төлдөг. Тэгэхээр одоо харжий бистам. Том толгойтой мовчиг шаацсан, ардыг шаацсан, колон шаацсан, чэбин шаацсан, кунайн шаацсан, хопин шаацсан, ёо, сонь шаацсан. Йоо, нэг юм бааталчин байдаг гэсэн. Ах нь тэгтээ чиний тухай юугаа сонсоогүй. Шалгалтан дээр хуулаад, арчтаа нийж буудаад байгаа ч оноогүй. Хип хоп гэдэг чинь болж байгааг магтаж, бусдыг нь хараадаг, үгийг холбоог тайлж, утгыг нь тараадаг, хатуу чангаж, хуйланд нугардаг, хааслаар мөнгө хийж хуйланд нугалдаг, боосгүй, цуут урлаг юм. Харин энэ поп эрэгчин олуулаа нийлж огтыг даагдаг, зодуулаад ирэхээрээ хутдаг, гаргадаг, шоолуулаад инээхээр уйлан дугардаг, тоогоогүй нэгнээсээ суйлан хумсалдаг, тоогүй муу сурлагтан. За тэгэхээр миний дүү ирээдүйд амжилттай яваарай, рэпер болоорой, гоё дуу гаргаарай. Чи бас арай муухай хэлэх юм а. Миний дүү ээжтэй 200 аваарай. Topstar. Йоо, би өнөөдөр агсан тавина. Архины өрүүн кагшаа. Өнөөдөр сурагчтай хаг шаалгалах нь дээ. Бүрэг багшаа. Йоо. Намайг барахгүй гэдгийг түүнд би маш тойруугаар хэлсэн. Тэр модоо барьсан. Хэтрүүлбэр бүр соруулаан ирсэн. Манай сургуулиас танил тал сайтай гадаадаас нэг багш оруулаад ирсэн. Баатал гэхийн оронд зөөр гэрлүүгээ хараач дээ. Дуу муу гэхийн оронд зүгээр амаа бариач дээ. Тэр ангийн охин дүнгийн гарах нэрлэлээр гитээ дуудсан те. Тэгээ цаашаа юу болсныг яриач дээ. Пста яриач дээ. Йоо, түүний цалин амьдралд нь нүрдэхгүй болохоор Слипигийн чаргийг зарсан. Үзэг барьсан туяхан гарт минь салаавч гаргах аргыг заасан. Йоо. Йоо. Уулын хичээж үтсэн. Ганцаа гэдэг сургуулийн захирал шаалгалсан. Гэхдээ манай сургууль бас санхүү жоохон муутай. Шугам зургийн бүдүүн багшаа. Би тэмэр заалгалцсан. Йоо, хаасаагүй хүмүүс над чиг хүнийг олох гэж хайна. Иймэрдүү багш нарыг дээрэс нэмээд бүр ажиллаар шахаад бүр нэмээд зодож явсан. Бас би жилийн эцэс чамаас дүн гуйн гэж бодож явуулмаа. Йоо, миний паач бол Wi-Fi. Чам руу би нэг нэтээс авъя. Тэр ангийн хүүхдүүдийн веб-ийг хуушаасан те. Тэгвэл лалар минь одоо веб авъя. Йоо. Би буцсан үгээрээ чамааг бол чанаагүй шүү. Одоо нэгэд төгссөн юм чи чими бол хамаагүй шүү. За хоёр баталчиндаа баярлалаа. Тэгээд Hopstar гэж бодчих. За миний хувьд гэсэн Hopstar хэлээ байлаа. Жимээ гаргая. За ингээд бүгдээр хамтдаа сүүлийн баталтай орцгоё. Last X Түүний өрсөлдөгчөөр Calling. Make some noise. Йоо ёо. Би бол байгаль хамгаалагч. Чиний нүүрний нүхэнд эргэлтээр ирлээ. Хөө кунай пстам ажлаа хийж дуусгасан бол нүхэн сэргээлтэй хийлтэй. Бүгд түүнийг шоголдог. Нохоо хүртэл дооголдог. Очсон газар нь зоо болдог. Хогийн савнаас шоол олдог. Өлөн писта батгаа шахаж идэний дээжээ зооголдог. Йоо ёо. Дарк бодлууд шөндөө ихээр дарагдаж байна өө. Эрэг сэдвүүд нь зөндөө гэхээр барагдаж байна өө. Гэхдээ энэ Спонж Боб шиг нүүртэй пистаг юу ч хийсэн шингээхээр харагдаж байна өө. Ээж нь түүнийг төрүүлснийхээ дараа л мэдсэн хөрөн бөөртөг. Найз охин чинь авраг сайлчин чи хараал идсэн дөрвөн бөмтөө. Йоо. Last X зуны халуунд батганд баригдан тэмцэн зогсдог. Нүүрэн дээрх бөөснүүд нь хадан давиралтын тэмцээн зохиодог. На чамтай бол өвс ярихгүй. Угаасаа би бухал байсан ч голч идээгүй юм аа. Гэхдээ эхнэрийг чинь борл өрөвдөж байна. Хөрхий тугал тээж тээснэ мдээгүй яваа. Бидний зүүд бодол тэнцүү. Энэ баатлыг шүүж бодох хэцүү. Чиний хүүрнэх олон хил зүг хизээ шаахгүй миний сүүдэр хувилах хэцүү. Ямар ч панчгүй чи бол зүгээр сүүл холбогч мэдүү. Найз охин түүнд бүхнээс ч их хайртай гэсэн. Хэр их гэсэн чинь чинийхээ нүүрний нүхнээс ч их хайртай гэсэн. Мань хүн толон таарах болгондоо за шаалтаа гэдэг. Ээжээсээ насаа асуухаар таалтаа гэдэг. Чам шиг хүнд өрсөлдөгчийг би өргөө шидтiin. Хүйтэн царайг нь хөргөө шаатiin. Ластиксыг толгоогоо ажиллуул гэсэн чи мөргөө шаатiin. За баста мал амны хэрэгт орох үдэ хитүүлээ. Би уг нь эхнээсээ илдэг байсан. Ээж нь түүнийг багт нь арсыг чинь хуулан шүү гэж жинхнээсээ илдэг байсан. За цаг болсон байна. Fantastic round 1. Бас л үхэр гш. Тийм ээ би үхэр. Тэмдээ чамшиг ийм лалрын амтгүй хужрааг олдгүй. Манай сүүл холбоод ирсэн чи учраа олдгүй. Ирээдүгөө бодно. Тийм болохоор хортой өгсө барьж ядан таачаад намайг битгий чамайг хэрцгий дуусгах шийдвэрлөө залуу. Учир нь надад байдаг нэгэн тэхэлсэн бол эцсийн нүдэг шийдэмгий талууд. Илгийн эмтэрт лангаа ярина. Хошин юмэр шогтоод иддэг маск зүсэн шинэ үеийн залуу. Өөрийгөө шидмээр байна. Гэтэ юм шид авахгүй пиздадаар боолн гэхгүй. Махыг нийдмээр байна. Шир авахгүй пиздагаар хоолын сийхгүй. Хэлсэн амжилтыг чи эвдмээр байна. Би байхад чиний чамп болно гэдэг гол нь биелэхгүй. Бас өрсөлдөгч минь underrated column болохоор өнөөдөр би оол нь хийхгүй. Хэзээ ч нуруу харуулаг өрсөлдөгч минь лок байсан ч би их цаарна. Үхэр гişээ угаасаа чам шиг чимэгчдийн дээгүр нь яцгаарна. Өөрийгөө том пиздаг нь тулаад барихаар түүний бяцгаан гэр нялцгаар нь колон бол монгол хэлний эц төгсгөлгүй сүүл холболтын хязгаар. 408 зохис дүрдэг чам шиг пүүсийнүүдийг бэрхийн галчин бэлгийн амраг сэлхийн савдаг гихнэр дагдаг. Нарантуул дээр жижиглэнгийн 8 хийн дагдаг малнуудынхаа илгийг авдаг. Rhyme scheme сүүл холболт гэж юу ч байхгүй. Зүгээр өгөлбөр явсаар дуустдаг түүний их их бадаг. Би ихнэр авахгүй мэдэх нэг нь мэднэ. Харин энэ шиг педал алрууд хүүхдтэй болох гэж ихнэр авдаг. Гашиг панчууд боцлно, хүний мөрцөнд хүртэл исэн. Wordplay бол зүгээр бүрдэл хэсэг. Метафор зүрхэнд төрдөг зэвсэг. Холболтоор дүүлэн исэн, чамшиг лалрын зүүдэнд исэн. Хөлдөө байхын шалтгааныг асуусан чи закүүдэн гэсэн үгүүдээ чамайг моргийн үүдэн хэсэг төр бүрний хамгийн хүүтэнд исэн. Баатлалган дээр ярьдаг трисом нь түүний мөрөөдөл азгүй пиздагийн амыг дардаа. Аргуудын манай хамгийн багадаа 5 хүнтэй секс хийдэг байсан хамгийн багадаа. Битгий сүүл холболт шиг гээчээрээ баатлынхаа утга бас агуулга пиздам. Бацаан бахил бэндээс хошногонд мянган ламын агуутай пиздам. Йоо, мань хүн хэдий панч хүч гэсэн дууны нэрээр бол найгуу орлот юм байлээ. Бас авсан яхнаасаа хайр горилтын гинлээ. Найз охин чинь намайг дэмжихээр ирсэн байна. Тулсан газар бол амар орилт юм байлээ. Чамтай таараад би ямар ч сандралд орсонгүй. Шааш дуусчаад чандралж өргөн сүү. Намайг шаана гэж бодохын оронд Анжелина Жолиг шаана гэж бод. Тэр нь арай амьдралд ойрхон шүү. Саяны буу суушур шиг холболтуудаа гуанзандаалт автаж өгөл. Охин чинь миний азарганы унаач хүүхэд ганц удаал бавдаг нүгэл. Өөрийгөө явдаг үхэл гэлүү. Тийм ээ чи тэр ганцоодоо л явдаг үхэл. Өнөөдөр би шуурах шиг нүдэн. Ширэн нүүр чинь цөлжиж амлна бас төлжиж амжина. Ластиксээс хаях юм байхгүй. Үхснийх нь дараа хөлжиж амжаагүй слипиш түүнийг мүлжиж амьдрна. Тэр төрхтөө л үхэлтэй нүүр тулсан, их хэмжээний цус алтаж шалан дээр тунсан. Тийм ээ түүнийг хорвоо дэлхийн анхнаасаа л улаан хивстэй огцсон. Last X ангад цангахаараа ганц юмны найраа сэддийн, үнэ гэдэг хайраа мэддийн. Түүнд машин бариулж болохгүй шүү. Улаан гэрэл харахаараа дайраад үйдийн. Өвгөн царайтай болсон шалтгаан нь эмгэн хумсанд майжуулаад, бас тайжуулаад октод Last X-ийг хараад л нордог, айж уйлаад. Саний ярьсан муухай зүйлс битгий итгэрээ. Найз охины чи ярьсан дүүрчлээрээ анда энэ хэсгийг хөчрээ. Тэгээд цаашдаа мантайгаа хамт олон зүйлсийг хамтдаа бүтээгээрэй. Аа шаахгүй биз дээ. Наад цэцгээ гамтаа идэрээ. За Last X round 2. Дандаа лалрын бозор юм ярина. Чи ярьж байгаа зүйлийнхээ талаар хэр их мэдэх вэ? Биста тэжээсэн бяруу тэрэг эвдэх нэ. Яг үүндээ өгч гарсангүй дивжигийн ганц гойлонго голчлоо. Хүмүүс бол нь колын нэг ойлгодгүй, баатал ойлгодог гэсэн. Одоо колын нэг ойлгоод баатал ойлгохоо болчлоо. Ирээдүйдээ нөхсөв хайдаг, чам шиг лалруудыг арчиж хаях хүүхд хүүхдайдаг. Гомо дээр нь Ханнибал лалар ходоод орон дөрөв хүүхдүүд байдаг. Наадам хавтгарч байна. Тэм болохоор тархинд чинээтэй байсан найргаас олтгонаа. Гэхдээ эхлээд түмний цангааг тайлсан хүүхүүрэнд айргаа цутганаа. Дивжин дээр энэ мэд бүксний чихээс олно. Ичихгүй бол Чибрушкагийн мүцгэн зургийг түүний гэрээс олно. Би хүсвэл чиний нэр чин гандаг чулуун дээр хэрээс олно. Бас колон чамп авах юм бол Rap DJ Comedy Club гэж нэрээс хэлнэ. Би бол далаа шиг үгсийг хүмүүс дүүжийлэн хүргэх тээврийн сал хэлэх үгээ хинээрчүүл хойруулах мянган бэри тал дунд бэлчих хээрийн гал. Чи болохоор дээр хал цэрэг шиг хүмүүсийн дургу хүргэх нервийн мал. Тийм болохоор BGK-ийн дуулдаг ээлиял чиний за энэ чи хайн муу яал. Өдийг хүртэл унтаж үхрийн дуунаар сэрэх пизданар. Хүнд бондог бол чарагдах гэж мэрих пизданар. Хаяа адар чамыгаа харах шиг мэрих пизданар. Нэр төр хамаагүй бичүүлсэн үгээ чирээд ирэх пизданар. Тэднээс ангид өдийг хүртэл хинч бодолт нь халдаагүй ганц яадаг нь биш. Худлаа мондог пизда болж харагдах гэж баг зүгүүд явахтай өгш амьдрал багтнаадам биш. За хоёр бааталчдаа баярлалаа. Тэгээд миний хувьд бол Колин илүү байлаа. Тэгээ миний хувьд ялгаагүй Колин илүү байлаа гэж бодож. За баярлалаа гар барь. За ингээд Rap TV season 4 episode 5 яг энэ түрээд өндөрлөж байна. Тэгээд episode 6 маань зөвхөн 88 Films application дээр орно. Хэрвээ application-ыг татаагүй бол application-ыг татаарай. За тэгээд Black Squad Rap TV байлаа. Дараагийн эпизодоор уулзъя. Түр бай.